За, hi guys, Санкай байна. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ зүгээр энэ утсан дээрх одоо миний тоглодог гэх үү, тэр Minecraft дээр сервер орж үзье. Тэгээ сервер орж үзье гэж бодлоо. Тэгээд энэ чинь баахан сервер байна. Би энэ Lifeboat гэдэг сервер рүү оръё гэж бодож байна. За, одоо уншиж байна. Тэгээ болохоор нь уулзъя. Bye. За, сервертэн ороод ирлээ. Гэсэн ч бүр аймар аянга маяг цагтсан бороо зурчихсан байж байна. Manager, profile settings, party, за эдгээр чи бүр хэрэггүй юм шүү. Skyblock, survival mode, Bed Wars, Lava survival, Sky Wars, Zombie Apocalypse, Survival Games гэнэ. Тэгээд энэ ч бас зөндөө юм байна. Prison, Creative Mode, Capture the Flag, flag, the flag, One in the chamber, chamber, chamber мэдэхгүй. Life Boat City гэнэ. Ийм зөндөө юмнууд байна. За, би бол lava survival гэж бодсон. Та нар алийг яадаг нь мэдэхгүй байх зөө. Prison одоо миний бодлоор шоронгоос зугтана. Skyblock нь одоо тэнгэр дээр амьдарна байх. Survival mode нь болохоор энгийн Minecraft гэхдээ хүмүүстэй. Bed Wars нь болохоор одоо чи өөрийнхөө орыг хамгаалах хэрэгтэй. Ингээ багаар болох байх. Тэгээ айлын орыг бас устгаж тэд айлын хүмүүсээ алах хэрэгтэй. Lava survival нь болохоор миний бодлоор бол ингээ доороос лава гээд дээшлэн зөө. Тэнгүүт харин би ингээ дээшээ ингээ авираад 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 тэгээд тэгж явах хэрэгтэй байх зөө. Sky Wars нь тэнгэр дээр чи энэ хүмүүстэй зудалтна. Тийм. Энэ зомби apocalypse нь бол мэдэхгүй, survival games нь бас мэдэхгүй, ойлгохгүй л байна. Энэ creative mode нь болохоор зүгээр энгийн creative mode руу ороод тий. Capture the flag нь одоо өөрийнхөө ийм тугийг хамгаална, бас айлын тугийг хусгах. Энийг бол ёстой мэдэхгүй байна. Энэ Life Boat City нь миний бодлоор одоо завин дээр тэгэл амьдрах байх. За, мэдэхгүй, би юутай ч гоё санагдсанаараа ийшээ өө юу вэ? Орлоо. Өө, юун дээр тарч. За, шууд play эхэлсэн. Modifier map-аас сонгох гэнэ. За. Аа, аль map-н дээр нь тоглох уу? А, VIP map гэнэ. Chunk error map. Биш. За, зүгээр шүү дээ, энийг сонгож дээ. За guys, миний шинэ аватар өө би яг шатаж нэг ийм нэг шинэ аватар аа шүү заяа. За, ар талаас нь нэ. За, нэг ийм аватар. Энэ урд хүн байна. Emote ашиглаж бол. За, эхэлчлээ. PvP stats гэнэ. Надад баахан стик махцах өгөөд байна. Энэ хүмүүс ёо сая бүр гацаад тэгээд гарчлаа. За, дахиад эхэлцгээе. Би дахиад эхлэнгүүтээ уулзцаая, bye. За, ороод за ороод ирлээ. Одоо зүгээр галс зүгээр ишиг орлоо. Гоё хүмүүстэй тоглох гоё л. За. Waiting for players гэнэ. За, энэ яг вэ map-аа сонгоё. Тэгээ сая Birch Mountain дээр байсан биш сонгоо. Хүмүүст миний аватар харагдахгүй л байгаа л та. Энэ паркур байна. I'm noob parkour. Би паркур дээр бүр маш муу. I'm bad for the parkour. Нэг минутын дараа эхэллээ гэнэ. Гэтэ энэ яг амархан л паркур байна л даа. Энэ хүн зүгээр алхаа явчихлаа шүү дээ. Аа. Энэ юу? Customs Game Fest. За, мэдэхгүй. Энэ бүр тэр дээш юм тийм шүү дээ. Оо, чи жинхэнэ удах л юм байна даа. Оо, speed run, speed run, speed run юм лаа. Speed run. No speed run. RIP speed run. Илүү илүү энийг speed run-наа хэдүүлээ. А, эхэлчлээ гэсэн чинь яадаг газар эхлээд байна. За, PvP статус гэнэ. PvP гэх юм чи гялс хөгжөөд тий. Бас хүмүүсээс холдоод. Баахны хэрэгтэй юмнууд өгөөд байна. Одоо болох байхаа. Одоо энэ хавьс явъя. Зүгээр л явъя гэсэн чинь энэ ямар жижигхэн. Зүгээр чинь моднууд ингээд зарим мод үлдээнэ. Түр зур ингэж яваад. Ой ой. Одоо 24 хүн байгаа юм байна. Ингээд энэ хүний юун дээр юм ич. Хүний crafting table-ийг хусаад баяртай. Хүмүүс юм хэлэхгүй юмнууд ухаснаа гоё. Арай аймар нэг өлөн настай бүр crafting table хусаад. За энэ чи чухал энийг авчи. Нэлээн их чулуу авах хэрэгтэй хаа. Бас хүнтэй гоё баг болвол гоё л. За, одоо болох байлгүй дээ. Доошоо агуу руу ороод хэрэггүй байх. Oh, guys, are you see that? Бас энэ төмрийг авчи та. Ялцээ ялцээ. Энэ төмрийг авч амжина нэстэй. Аа. Oh my. I'm cooked. Идээрэй. Eat. No. Оо, дахиад төрдөг юм. Дахиад төрдөг юм байна те. Төрдөг юм уу? Аа, энэ бухаж болж байна. Хүмүүсийг нь PvP нь эхэллээ. Юу вэ? Ус салмуу. Drop гэнэ. Он координатыг бичсэн л байна гэсэн чи тэнд чи хүн байна нөө. Тэнд чи бас хүн байна. Би үхсэн болохоор одоо яаж ч чадахгүй биз дээ. Надад iron өгöd. За, зэвдч газ модоо аваад тэгээд эхэлье. Би ийм газар туршсан гэсэн чи ямар аймар өрөө вэ гэх. Өө, юу сэлэмтэй хүн бэ? Юу сэлэмтэй хүн бэ? Юу сэлэмтэй хүн бэ? Баяртай. Сэлэмтэй хүнтэй тохиролцохгүй бол барахгүй байх. Би iron цуглуулж аваад pickaxe-сэн дээр ах уу? Одоогор газ өөр cobblestone аваад хөгжих л хэрэгтэй байна. Тийш очицгооё. Iron нөгөө л шүү дээ. Ингээд нэг pickaxe-тай болчихлоо. За чи юуны багад гээд энэ модоор сэлэм хийч. А сүхийч. Нэг ингэсэд. Аха. За бүүн лава ирж байна даа. А no. За гяс гяс. Гяс чи шороо аваад дээшлэе. Би ч ер нь бүтэхгүй болж байна даа. Гялцаад. Оо нэр water bucket хийгээд энэчээс ус авчи. Тийм бүхэн чи надаа юу ч өгöd байгаа. Юмнуудад тусгах. Ийшээ яваад хэрэг байна уу? Байгаа л үү дээ. Хүмүүс чи дээш юмаа бариад эхэлсэн байна. Би харин яаж ч чадахгүй. Оо, тэнд чи хүн байсан байж шүү. Би хүмүүсийг дээш явцсан гэж бодсон шүү дээ. За дахиад эхэлцгээе. Гэсэн чинь next match. За одоо яг дахиад эхэлнэ за guys. Оо nice, шууд эхэлж байна. Run. Ханас юунасаа damage аваад байна. Йоо, мод тусчдаг ш. Чи газ модууд аваад. Газ нь хүмүүсгүй газар очихгүй бол. Оо тэнд village тэрийг газ лүүтлэх хэрэгтэй дээ энэ хүмүүсээс түрүүлж бүх юм лүүтлэх хэрэгтэй юмсансан. Даанч би чадахгүй л юм л та түрүүлж лүүтэлж. Йоо бүр юу чгүй хоосорсон. Энэ хүмүүс ч ямар аймар юм бэ? Ор ор юунд хэрэгтэй мэдэхгүй ч авчи. Бас аймар гоё өнгөтэй ор байна. За энэ чи юу ч яахгүй л. Хүмүүс дээшээ бариад эхэлсэн байдаг шүү. За за, гялс юмнуудаа хий. Ингээд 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 Оо юу хоёр crafting table хийчвэ. Яагаад мод үрээд байгаа юм бэ? Ингээд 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 хичээл чи хүмүүс. Энэ хүний crafting table дээр тур зур барьчих. Descarguen este juego que está bien bueno. За илүү pickaxe хийгээд одоо хэдүүлээ ялнаа. 1 2 3. Ингээд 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 хэдүүлээ одоо ч их хурдан хөгжинө. No, no, no. No, just run, guys. Хүмүүсийн PvP нь эхэллээ. Drop гэнэ. За, ийшээ тэгснээ drop хаана гэж байсан. Оо, би сая харж чадсангүй. Аа. Яар. Зэвүүн нөхдүүд вэ чи ч нэр. Чим үзэх гээд. Баяртай. Намайг тайван орхи. Leave me alone. Leave me alone. Leave me alone. Өө. Аа, leave me alone. Yeah, just running. Run. Run. Аа. Йоо. Мэдрэг алан да. Йох, бол. Аа, ямар муухай хүмүүс юм. Одоо яах вэ? Одоо дахиад хөгждөг байх та. Fuck. Би ингэж тоглохгүй бол guys, үнэхээр чадахгүй байна. Үе, мод зод нь хаана байна? Яа. Хүмүүс чинь бүр хүмүүсээ уг нь гайгүй хөгжсөн байсан да. Яа, яах гээд байгаа юм бэ? Бүр зүгээр айлгадаггүй шүү. Зэвүүн муухай драк нар. Өөжээ chest байна. Chest-эн дотор юу ч алга. Угаасаа эднэр бүгдийг хусчихсан байна. Энэ нөө drop нь л юм байна л та. Зэж газ илмэл газ юмийгээд зодолдъё. Зодолдоод ч барахгүй л ах л та. Гэхдээ л ядаж нэг өөрийнхөө биеийг хамгаалах нэг юм хийх хэрэгтэй. Бас дээшээ гарах блок хэрэгтэй. Ийшээ гарахгүй байна уу? Яа, за. Йоо ёо. За, кальци. Газ нэг хэдэн чулуу аваад. Чулуу мод эдэр бүгдийг аваад. Аюу, энэ чи зогсож шахаад байгаа юм байна те. За, бүр зөндөө модтой болсон. Зэл одоо ийшээ яваад чулуу нуугдаж явахгүй бол хүмүүс чинь бас. Би яаж сууж байгаа юм дээр энэ crafting table дээр яач вэ? За, мэдэхгүй. За, энэ чинь ингээд байж зүгээр. Аа, надаа ядаж байхад хэрэгтэй хэрэггүй байх юм. Би нэр харагдахгүй байгаа хэвээр тий. Харагдаж байгаа юм болов уу? So gas pickaxe хийгээд. Гяс хэдэн мянган чулуу аваад тэгэхгүй бол лав хүрээд ирнэ. Oh shit. Бэж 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 бэж. Оо, ийм эрт. Оо, энийг барахгүй мэн үү.. За, тэгвэл өөр сервер, guys, өөр сервер орох гэсэн чинь бичлэгийн маань хугацаа нэлээд урт болсон тул тэгээд өнөөдрийн миний бичлэгийг үзсэн та бүхэнд баярлалаа. Лайк болон sub дараад хонхоосоо бол та миний бичлэгийг тун удалгүй үзэх болно шүү. Bye.